Сайн байцгаана уу? За бүгдээрээ өнөө өглөөнийхөө цагийг залбирлаар эхлэе. Тэгээд энэ цагийг маань Бурхан өрөөж бидэнд бас мэдэх ёстой, итгэх ёстой үннийг сануулах болтугай. За хамт залбирая. Эзэн минь ээ, энэ цагийг танд даатган залбирч байна. Таныг сонсхийг хүссэн, таныг таньж мэдхийг хүссэн хүмүүст эзэн та өөрийнхөө үгийг мэдүүлж, өөрийнхөө замыг одоо харуулж Эзэн та бидний итгэлийг улам бүр хурцлж биднийг зоригжуулж өгөөч. Есүсийн нэрээр гуйж залбирч байна. Амен. За өнөөдөр би танарт зүрх зориг гэдэг сэдвээр хуваалцах болно. Тэгээд бүгдээ Үлс 4:13-ыг уншия. Эрдэм номгүй юм сураагүй Петр, Иохан хоёрын зоригтой байгааг тэд хараад гайхацхан Есүстэй хамт байсныг нь мэдв. Есүсийн дагалдагчдаар ариун сүнс хүчтэй бууж ирснээр Тэд Иесусыг гэрчлэх зоригтой болсон. А өмнө нь Иесустэй хамт алхаж байсан ч гэсэн хараахан одоо ариун сүнсний хүч өгдөөгөөс учраас тэд эзнийг одоо гэрчилж бас дагаж чадахгүйсэн. Жишээлбэл одоо Петрийг Иесусыг гэхэд одоо Петр үүсгэж байсан. Харуулын одоо харуул хүн шивгч хүмүүс Петрийг чи Иесустэй хамт явж байсан шүү дээ гэхэд үгүй тийм байхгүй. Та нар юу яриад байгаа би ойлгохгүй байна гэх мэтэр ингээд маш уурлан одоо эсэргүүцэж одоо айж ирсэн. Гэтэл одоо ариун сүнс хүчтэйгээр бууж ирсний дараа Петр болон дагалдагчид олны өмнө гарч маш хүчтэй зоригтой Иесусыг одоо бурхны хүү аврагч гэдгийг тунхагласан. За энэ үеэр харуулын дарга болон захирагчид одоо тэднийг буруутган тэгээ одоо баривчлаад шорон тарьсан. За ингээд маргааш нь одоо гаргаж ирээд хуулийн багш тахилчдаа нийлээд одоо зөвлөлийн хурлаар болсон. Тэгэхэд бол нөгөө харуулаа шивчнгээс ажилласан Петр мэн одоо захирагчд бүр тахилчнаас ч одоо айхгүйгээр зоригтой одоо эзнийг тунхлж ирсэн. За ингэж ариун сүнс бидэнд эзнийг гэрчлэх зориг зүрх өгдөг. За энэ бол одоо итгэлийн зориг зүрх гэж бас хэлж болно. Тэд одоо эзнийг гэрчил тунгсан дараа хавчлагтай тулгарсан. Гэсэн ч тэд эзнийг одоо хайрлах, эзэнд итгэлээрээ одоо даван тулж исэн. За тахилчид хуулийн багш нар болохоор өөрсдийнхөө одоо олон зуун жилийн одоо итгэж бишэрсэн тэр өөрсдийн одоо итгэл үншилтэй бас үнч байж тэр итгэл үншлээ одоо хамгаалахыг зорж исэн. Маш одоо нахуур хандж исэн, болгоомжтой хандж исэн. Гэтэл зүгээр нэг энгийн нэг одоо ямар ч өндөр дээд боловсралгүй хүмүүс гудамжинд одоо эзнийг бурхан гэж одоо бурхны талаар өөр бил одоо гэрчилж тунхаглахыг сонсоод одоо уурн хөрсөн. Эгдүүцсэн. Бас нэг талаар одоо бас айсан байгаа. За эдгээр одоо бидний тийм ээ олон зуун жилийн эцэг өгд юм аа нэтгэл үншлиг эдгээр одоо тэрээс юу ч биш болох гэж байна. Гажууд болж ингэж бодсон. Тэд нар өөрсдөө буруу ойлгосон. Харин энэ үед итгэгчид үнэхээр өөрсдийнхөө одоо юунд итгэж байгаа. Тэгээ юуны тухай ярьж байгаагаа маш сайн мэдж түүндээ маш ихтгэлтэй байсан. Тэгээ тэд нар өөрсдийнхөө ихтгэл бишэл бүр одоо дэндүү одоо үнэнч тэгээд бас зоригтой байсан. Тэдний хувьд ярьж байгаа, тунхалж байгаа зүйл нь маш их үнцэнтэй байсан. Өөртөөхөө ярьж тунгалж байгаа зүйлдээ тэд нар маш их ач холбогдол өгч тэр итээл одоо тэр өөртөөхөө үйлчлэлд ямар ч одоо үн төлөхөөс буцахгүй, ямар ч одоо төлөөсийг төлж, ямар ч золиос гарахаас бүр буцахгүй одоо за ийм л одоо зориг шулуутсан байсан. Энэ одоо хаанаас бий болсон бэ? Энэ нь тэдний Есүстэй алхажсэн, Есүстэй хамт одоо амьдарчсэн тэр одоо нөхөрлөөс тэр одоо холбоо харилцаанаас бий болсон. За 4:19-дэр Үлс 4:19-дэр Бурханаас илүү таныг сонсон дагах нь Бурханы өмнө зөв үү? Бид үдсэн сонсноо яриаха зогсоохгүй гэсэн. За одоо бүр одоо маш зоригтой. Тэдний одоо ярьж хэлж байгаа нь үнэн гэдэг тэд нар одоо баттай мэдчихсэн. Яг зөв Есүстэй хамт тэд нар 3 жил орчим одоо хамт алхаж амьдарч үгийг нь одоо сонсож үйлсийг нь одоо дэрэгдээс нь харж ирсэн учраас тэд өөрсдөө үдсэн харсан зүйлсээ
одоо үнэн гэдгийг гэрчилж тунхлаас тэд хайхаггүй. Яагаад гэвэл тэд үннийг хэлж байгаа. Хэрв тэд өөрсдийн энэ итгэл үншлээ бусдад хуваалцахгүй, Иесусыг одоо үнэн гэдгийг хэлэхгүй хэрв ярихгүй бол тэдний итгэл маш одоо сул дараа байх бол. Тэдний итгэл тэдэнд одоо ямарч үн цэнэгүй байх бол. Тэгээч тэд нар үннийг гэрчил тунхлахгүй бол тэд нар үннийг одоо нуун дарагдуулсан байх бол. Тийм учраас тэд өөрсдийнхөө үннийг бусдад одоо хуваалцахыг хүссэн. Яагаад гэвэл энэ тэдэнд өгдсөн бас үүрэг одоо даалгавар байсан, хариуцлага байсан. Хэрв одоо хүн төвчтэй хүн итгэрчээд тэгээд хэрхэн итгэсэн талаараа одоо ярихгүй л тэд нар дэндүү одоо амийн хувь хичээсэн бол. Хэрв тэд өвчтэй хүмүүст итгэрэх арга замыг одоо зааж өгөхгүй л одоо нөгөө өвчтэй хүмүүс өвдөж шалсаар байх бол. Хин ч үүнийг одоо бас хүлэн зөвшөөрөхгүй одоо тэр өвчтэй хүмүүст хэрхэн одоо итгэрэх тэр арга зам эмчлэх эмч эмлэг гэд бүхэл тэр зүйлсийг одоо хөргөх бол. Яг үүний адилаар бурхангүй амьдарч байгаа гэм нүглийнхэн одоо харанхууд төөрчөө тэр хүмүүст тэднийг одоо гэм нүглийнхэн шийтгэл хүлээж байгаа гэдгийг одоо хэлэх нь одоо тэдний итгэгчдийн дагалдагчдийн үнэхээр одоо чухал одоо үүрэг байсан. Тэд өөрсдийнхөө одоо энэ авралыг бусдад хуваалцахгүй бол дэндүү одоо шударга биш бас энэрэнгүй бус үйлдэл байх байсан. Тийм учраас тэд бусдад үнэхээр энэ хэрэгтэй энэ замыг одоо тэд нар бол зогсолтгүй тэгээд одоо зааж ярьж тайлбарласан. За тэгэхээр үүнийхэн төлөө тэд нар ямар ч одоо бэрхшээлийг тийм ээ даван туулахад бэлэн байсан. За тэд нар өөрсдийнхөө одоо амар тайван болон аюулгүй байдлыг хадгалж үлдэхийг хүсээгүй. Харин ч одоо Иесусийн тухай гэрчилт тунгаснаас болж одоо ямар одоо тийм одоо аюултай амь насанд нь халтай зүйл болохыг тэд нар мэдсэн ч харсан ч тэр итгэлтэд шоронд одоо орсон ч гэсэн тэд ярих хэлгээ цогсоохыг хүсээг. Харин ч бурханаас зөрөх зөрхийг гуйж улам илүүгээр одоо тунхлахыг хүссэн. За тэгээд бурхан бас тэд нартай хамт байгаагаа баталж одоо тэмдэг гайхамшруутыг бүтээчихсэн. Ингэж одоо бурхан өөрөө хүмүүстэй хамт ажиллаж байна. Хэрэв бид бурханы төлөө зогсож бурханд үйлчлэх юм бол бурхан бас өөрийнхөө төлөө бурхан ажиллах болно. За хүмүүс сул дараа хэсэг үлэг хүмүүсийг хүмүүс хорж одоо цагдаж одоо баривчилж болох ч гэсэн харин нөгөө газар хэсэг үлэг хүмүүс одоо өргөжлөөлө ярьсаар ах бол. Ер нь бол хүмүүсийг хорж болох ч гэсэн харин бурханы сайн мэдээний үннийг харин хэн ч хорж зогсож баллаж одоо хүчнэг болгож чадахгүй маа. За энэ бидэнд бас их урам зориг оруулдаг. За бидний эргэн тойронд бурхны хаанчил хэрхэн тэлэх нь яг танаас надаас шалтгаал. Хэрэв би дуугүй байх юм бол бидний эргэн тойронд бурхны хаанчил тэлэхгүй. Бурхан бас ажиллаа хийхгүй. Тэгэхээр бид бурхны өмнө одоо дуулууртай байж бид нээлттэй байж бурхны талаар ярьсаарах юм бол бурхан ч өөрийнхөө үннийг бэлэг тэмдэг гайхамшигаар батлах болно. За ингэж бид бурхантай хамт одоо өсөж бурхантай хамт одоо алхах болно. Ингээд бурхны алдар бурхны оршуу бидний эргэн тойронд дүүрэх болно. За үүнийг л бурхан хүсчээд тэгээд бурхан үүнийг л одоо хүлээж байна. Тэгэхээр хүмүүс бурхны авралыг сонсох хэрэгцээтэй ба бас сонсох эрхтэй. За энэ эрхийг нь бид нар одоо хангаж өгөх боломжтой. Бид өөрийнхөө эрхээ татгалцнаа илүү бусдад одоо эрх боломжуудыг олох болно. За тэгээ сайн мэдээг бурхнаар мэдээж аврагдсан бурханыг хайрладаг хүмүүс л тараана. Өөрөөр хэлбэл Иесустэй хамт алхаж тэгээ Иесусээр сургацсан хүмүүс л одоо сайн мэдээг зоригтой гэрчилж тунхлах чадна. За Иесус өөрөө хүн бүрийн зүр сэтгэлийг тогшдгоо гэж одоо Илчилт 3:20 дээр бичсэн. Би хүмүүс таны зүр сэтгэлийг би тогшиж байна. Хэн миний одоо энэ дууг сонсоод одоо зүр сэтгэлээ нээвэл бид одоо хамтран хоолдож нөхөрлөнө гэсэн. Өөрөөр хэлбэл хүмүүсийн хэрэгцээс илүү
Бурханы хүмүүст хүрэх гэсэн, аврах гэсэн энэ хүсэл бол бүр илүү агуу, илүү чухал юм. Тийм учраас Иесийн энэ тэдний зөвслөлийг тогшиж байгаа энэ тогшилтын чимийг бид хүрэх болно. Хүмүүст бид дуулахж, бид хүмүүс сонсох болно. Тэр хүмүүс сонсохгүй л итгэхгүй. Итгэхгүй бол Иесийн лө хандан тэд нар дуудахгүй, залбирахгүй. За тийм учраас бид эзний одоо тогшилтын тэр чимээг л хүмүүст хүрэх болно. Заримдаа бид хүмүүсийн одоо зарим одоо байгууллагын юм хаалгыг тогшихтаа магадгүй имиж магадгүй харин эзэн хинээс ч имихгүй, хинээс ч айхгүй эзэн бол одоо үргэлж бэлэн байна. Тийм учраас бид ч гэсэн эзэнтэй хамт алах юм бол бид одоо тэр хаалгуудыг тогших болно. Хэрэв бид тогших юм бол хүмүүс сонсоод үг таалгаа зөрсдгэлийнхаа амьдралынхаа үг таалгыг нээх болно. За ингээд бүгдээр хамт залбирцгаая. Эзэн минь ээ та биднийг өнөөдөр зоригжуулж таны хэн болохыг, таны юу үлдсэн болохыг гэрчлэх, тунхаглах, бусдаа хуваалцах зориг зүрхийг өгөөч. Эзэн минь та өөрийнхөө мутраар бас бидний ярьсан үннийг та бэлэг тэмдэг гайхамшигаар бас баталж өгөөч эзэн минь ээ. Иесусээ та ямар гайхамштай хүчрэхэг хүмүүст хайртай гэдэг бидэнд бүр харуулж өгөөч. Эзэн биднийг зоригжуулж өгөөч. Биднийг улам хүчирхжүүлж өгөөч эзэн минь ээ. Бидний уултсан, ярьсан хүмүүсийн зөрсдөлийг та өөрөө нээх болтугай. Тэдний амьдралд эзэн та ажиллаа хийх болтугай. Есүсийн нэрээр гуйн залбирч байна. Амен. За тэгээд гим нүгэл айц хоёр бол хамт байдаг. Гим нүглийн араас айц явдаг. Тэгвэл бид гим нүглээ бурхнаар уучлуулснаар бид айцаас чөлөөлөгддөг. Ийхүү бид одоо ирэх чөлөөтэйгээр бид бас бурхны сүнсээр бид эзнийг гэрчилж одоо тунхагладаг. Тийм учраас эзэн өнөөдөр та бүхэнд одоо шинэ харилцаа өгөх болтугай, ажиллах, үйлчлэх, тунхлах хүч зориг өгөх болтугай.